Амьдрал гэдэг бол мэддгийн өмнө ичиж явах л их том зорилго байх. Юмаа ялгахаа болчих Харин би хэцүү болчихоод байна л даа. Чороо шашлаа. Наадах мэт юм бичээд. Аа, сая өглөө сайхан цайгаа уучаад буцаа Санта Барбара руу гардаг юм уу гээд явж ирсэн чинь Хараал эзэл. Машин маань ачигдаа аваа явчихчих. Шүт гудамжид тавьсан байсан, тэгээ. Man. Одоо ч тэгээ машин аваад тэгээ уг нь Лос Анжелес сайхан нартай өглөө нь өглөөгөө уг нь сайхан эхлүүлсэн. Гэхдээ жоохон онцгой юм тохиолдчихлоо. Man, тэр гудамжны сайн хардаг байж тээ. Чи 9 гээд бодчихжээ. Машины өмнө ерөөсөө ингэж ачуулж байгаагүй. Гэхдээ одоо танаа ийчээ ирэхэд мэдлээ дээ одоо. Лос Анжелес аймар штэ. Hello. Hello. I got my car towed. Oh, what? Машин ачуулсан одоо. Oh, Wilton? Yeah, Wilton. You have your license with you? Yeah. What's your first name? Timujin. Is that, don't tell me, don't tell me. From Mongolia? Yeah. How you figure? The name. Name. All right, that's a famous name. I knew it wasn't Chinese. I knew it wasn't Korean. No, those kind of names that got a ring to it, Choncha, Choncha, something like that. Yeah. We get a lot of people from Mongolia here. For real? Here you go. Morning. Good morning. Цонхон дээр одоо бас дахиад parking ticket байгаа. 93 доллар. Тоогдүүлсэн гээд бараг 300 одоо 280 хэдэн доллар. Дахиад parking ticket гээд 93 доллар. Damn. 10 цаг болж байна өглөөний. Яг анх удаа машинаа ачууллаа. Анхных гэдэг утгаараа яг гоё байна. Гэхдээ <laughs> машин ачуулаа баахан төлбөр төлсөн болохоор жаахан онцгой байна. Зүгээр зүгээр гарах юм гарсандаа л гарсан юм байлгүй. Дараа илүү болгоомжтой л байна даа. За, баяртай гэсэн. Баяртай, зүгээр зүгээр. Баяртай, Тэнүнэ. High five. Yeah. Улаан дээр. Okay. Баяртай. Яг одоо Санта Барбара руу буцаа гаръя. Hey Siri, give me directions to home. Getting directions to home. 4 цаг 15 минут явна гэнэ. Hey Siri, call honey. Calling honey. Hello? Hello. Hi, baby. Hi. So, honey? Yeah. I have very bad news for you. Аймар муу мэдээтэй байна. Oh God, okay. So, өнөө өглөө baby сэрээд тэгээ машин руугаа очсон байхгүй юу? Okay. Тэгсэн чинь машиныг маань ачаа аваа явчихсан байсан. Why? Because it got towed. Honey. Энэ Калифорнигийн Bakersfield гэдэг энэ хавьцаа хүрээд ирсэн байна. Ард байгаа энэ уулнаас буугаад ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь энэ доошоогоо ингэж аймар харагдаж байна. Уулнаас юу вэ? Ямар аймар тоос шиг юм бэ гэх. Манан шиг юм бэ гэх. Тэгсэн чинь энэ агаарын бохирдлоос болсон утаанууд. Тэгээ энэ Калифорни мужи Америкт бүх мужуудаас хамгийн их агаарын бохирдолтой гэдэг юм билээ. Тэгээд Сан Франциско, Калифорнийн хойд хэсгээс муу агаарын салхи үлээгээд яг энэ Bakersfield энэ хөндийд аваачдаг гэсэн. Тэгээ энэ ч байгаад идэв гэсэн. Марлаа залгаж байна. Байна уу? Байна уу? Hey baby. Чи трафикт орсон уу? Аа, трафик нь замынхаа эсрэг талын урсгалд байсан байлээ шүү дээ. Тийм үү? Тий. Тэгээ тэр эмч чи яагаад байгаа юм? Мэдэхгүй, тэр эмч нь яагаад тэгсэн юм бүү мэд. Эсвэл гэсэн болоо. I don't know, эсвэл тэр LA-д өглөө тэр нөгөө мэдээ сонсчоод өө зам хаагдсан байна гэх тэгээд сувилагч руугаа утасдаад бүх хүмүүсийн цагийг нь өөрчилсөн юм байлгүй. Өөрөө яг очиж үзээгүй юу? Тэгээ LA-д өөрөө тэгээ байгаад байгаа юм байлгүй. Зам түгжрэхгүй гээд. Тэгээ сая замын эсрэг талын урсгал бүр аймар урт түгжрээ байсан. Тэгвэл болж аймар хурдан явсан биш ээ? Яа, харин би сайхан түгжрээгүй сайхан явчлаа. Don't get a speeding ticket, please. Okay. Марлаа одоо намайг хурдны ticket битгий аваарай гэнэ. Хурдан яваад байгаа юм чи ямар хурдан явцаа? Угаасаа хажууд байгаа машинууд бүгд л тэгж явбал би хажууд байгаа машинтайгаа зэрэгцээ яваад байгаа шүү дээ. Ааха. За одоо буцаа замдаа гаръя. Сая энэ ч баахан утсаараа яриад удчихлаа. Тэгээ нутаан дундуур бохирдсон агаар дундуур сайн яваад авна. Одоо замынхаа яг талдаа л орж байна. Юу би шүдний эмнэлэг рүүгээ утасдаад юу би нэг 30 минут юм уу 40 минут хоцрох юм шиг байна цагнаасаа. Тэгээ танайд өөр цаг байгаа юу, зүгээр тэгээ очивол зүгээр үү гэт тэгсэн чинь. Оо манай шүдний эмч бас Лос Анжелесаас өнөөдөр Санта Барбарад явж байгаа замдаа тэгээд зам ам хаагдаад өнөөдөр ажиллаж чадахгүй байгаа гэнэ. Тэгээд ашгүй харин бас цагаасаа хоцрохгүй тэгээд дараагийн 7 хоног руу шилжүүлчлээ цагаа. Тэгэхээр санаа зоволтгүй яарахгүйгээр сайхан тайван явъя. Одоо энэ чинь 4 цаг 5 минут болж байна. Дөнгөж сая гэртээ ирлээ. Санта Барбара дээр чинь сайхан байна. Тэгээ би гэрээсээ 2 дахь өдөр гараад өнөөдөр 4 дахь өдөр буцаад гэртээ ирж байна. Тэгээ 761 mile яваад аялаад ирлээ. Сайн уу. Hi baby. Hi. Hi, did you miss me? Nope. No? <laughs> Кино үзэж байгаа юм уу? Чи усларсан юм уу? It's the Dan Guitar Solo. Тийм баа нэг юм сонирхол өнөртэй чамаа. And they want I wanted to be real dirty for you, baby. За сайхан усанд орчоод хоол идчихэд одоо бид хоёр охиноо цэцэрлэгээс нь авах гээд байж байна. Нөгөөдөг чинь тэндээс хараал байна. Гэнэт машин таниал бүр нөгөөдөг чинь. За чи юу чи? Okay. Сүүлийн 2 хоног миний аав хайцсан ингээд байсан. Аавыгаа авч тэврээл. Та хоёр одоо нэлорж өгсөн дээ. Э. Нэг аавыгаа сонсноо? Yeah. Оо яа. Нэг сургууль дээр юу хийсэн өнөөдөр? Some books and bakery. Мм. Bike area. Some books and some books and bakery. Аа за. Тэрийн broccoli гэж сонсоод байсан. Bakery. Bike area. Bakery. Нэг их удаан хугацаа байгаагүй нэг 2 хоног л байсан болохоор нэг бүр аймар санаагүй. Гэхдээ буцаа хүрч ирээ гурвуулан орсон чинь их гоё санагдаад шин. Харин санасан юм шиг. Alright, тэгээ манай бичлэг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Bye bye. Бид нар гэртээ ирсэн сайхан амарж гин. Тэгээд Дараа одоо усанд орох гэж байна тий. дараагийн бичлэг дээр уулзцгаая. Түр баяртай. Bye. Bye bye. Аа. Bye.